Lab. Сайн байцгаана уу? Soul Lab-ийн хайртай хонгорууд минь. За манай Soul Lab-ийн маань шинэ дугаар та бүхэндээ хүрч байна. За шинэ дугаар дөнгөж орсон даруйд үзэж байгаа бол энэ аль нэг сарын 10, 20 эсвэл 30 болсон гэсэн үг. Манай Soul Lab-ийн шинэ дугаар сар болгоны 10-нд, 20-нд, 30-нд ордог. Тэгээ шинэ дугаартайгаа үргэлж цаг алдалгүй хамт байхыг хүсвэл YouTube суваг дээр маань subscribe дараарай гэдгийг нэвтрүүлгийнхаа эхэнд та бүхэндээ сануулъя хэлье. Ингээд өнөөдрийн Soul Lab-ийн зочноор за өөрийнхөө зүрх сэтгэлийг уудлахаар за хүмүүсд бол хараа шууд алимаа гэж мэдж байгаа бах те. Хишиг буян маань хүрэлцэн ирсэн байна. За өнөөдрийн мэндүргий. Баярлалаа. Урьж оролцуулсан. За мөн манай подкастын одоо хост гэдэг одоо хэлж болно шүү дээ. Энд чинь одоо Маралгаа бит хоёр л үргэлж энэ чинь хамтдаа гол сууж байгаа хүмүүс маань солигдоод байгаа. Тэгээ манай сэтгэл зүйч Маралгаа мөн мэдээж хамт байгаа. За тэгээд олон одоо сэтгэл зүйтэй холбоотой асуудал гэхээсээ илүү хүмүүст юу тохиолддгийг сэтгэл зүйн хувьд ямар уналт босолт сэргэлт те юу байдгийн тухай манай подкастууд одоо дугаар болгон дээрээ ярьдаг. Тэгээ энэ одоо дугаарууд тасралтгүй ингэж араасаа хүрэхэд хамгийн чухал дэмжлэг үзүүлдэг ивент тгчтэй мөн ярилцлагынхаа ихэнд та бүхэндээ танилцуулъя. Манай Soul Lab-ийн ерөнхий ивент тгчээр дэлхийн хамгийн нэмгэн живх Baby Lab хамтран ажилладаг. Мөн өсвөөчүүдийн маань хамгийн ихтэй туслах өөрийгөө хайрлах юуратай Oxy брэнд хамтран ажиллаж байгаа юм шүү. Та нартай маш их баярлалаа. Мөн манай подкаст Amigo VIP House-аас та бүхэнд хүрч байна. За өмнөх дугаар дээр ч гэсэндээ өмнөх дугаар маань болохоор бас одоо сошиалд маш идэвхтэй байж байгаад гинт ингээд алга болсон хүн орсон. Тэгэхээр энэ удаад ч гэсэндээ адилхан би яагаад нөгөө нэг түрүү ярилцлага ихэнд альмаг төрсөн үү, яасан бэ, юу болсон бэ гэсэн чинь альмаа ингээд айгүй нөгөө тасралтгүй контент үйлдвэрлэл хийдэг те ингээл айгүй ингээд бүх одоо сошиал платформ дээр дандаа альмаа ингээл эн тэнд харагдчихийдэг, өөрийнхөө юм хийж идэг ийм байжгаад гинтхэн ингээд нөгөө алга болсон. Тэгээ энэ social detox юутай холбоотой байсан бэ гэд нөгөө эмэгтэй хүнийг чинь би өрөөсөө нэг бол хүнтэй суусан байдаг, нэг бол төрсөн байдаг, нэг бол гадагшаа явсан байдаг. Тэгэхээр л ерөн сошиалаас алга болдог гэхэд өөр ингээд нэг ийм бодолтой болчиход байгаа шүү дээ. Эдгээрийн аль нэг нь тохиолдсон уу? Альсгүй л ер нь яагаад гинтхэн амар амгалан ч юм уу энэ яагаад зин мод руу орсон бэ гэж асууж байгаа юм шүү дээ. Окей. За, ер нь бол ингэсэн юм аа. Би чи нөгөө нэг Алмаз Movie Guide болон TP Top-д ажилладаг байсан шүү дээ, тий? Тэгэхэд бол тэр чинь нөгөө Tug Network гэдэг компанид ажилладаг байсан гэсэн үг. Тэгэл амьдралын замналаар ингээл хөөрхөн явж исэн чинь ажиллагаа явж исэн чинь сонгуул гэдэг юм тохиолдоод. Ерөнхийлөгчийн сонгуул болоод тэгээд манайх зарагдаад тэр дундаа би зарагдаад юутэй тэгээ зарагдаад тэгээд тэгэхэд чинь би чинь нөгөө сургуулаа дөнгөж төгсөд орсон ажил маань. Дээр нь манай TP Top-ийн хамт бол яг гэр бүл шиг ийм амар 100 зүйлсэн шүү дээ. Тэгээ яг ингээд мэдээж хүүхийн төлөө дурмааргүй байгаа ч гэсэндээ ялталчихгүй нөгөө ажил маань байгаад байгаа. Тэгэл кинон дундуура нэг 2 кино ярьсан байт юм аа. Тэгэл хойноос нь удаачгүй би ер нь бол хувийн эрх чөлөөгүй юм байна штэ. Энд чинь яг ингээд хүний дураар би яг нэг юм гараараа ингэхэд нэг яадаг хөглтэй байдэн штэ. Яг тэрэн шиг санагдаад удаачгүй ажилласаа гарсан. Тэгээд ажилласаа гарсныхаа дараа би чинь нэг хэсэг яг юм тэгэд яг короногийн дараах үе байхгүй. Зэн модонд орцсон. Би яг хийм бэ. Би юуны төлөө төрөө гэж өөрийгөө хайсан байдий 4 сар. Тэгээд цаашлаад ёстол янз бүрийн юм хийсэн дээ энэ хугацаанд. TV тавд цаг мэдээллийн хөтөлбөрт орж ажиллаж үзсэн. Гадагшаа явж жаахан сурж үзлээ. Эргэж ирлээ гэхдээ төрөөгүй. Тим шалтгаанаар биш. Тийм ер нь нэг тиймэрхүү шалтгаан байгаа. Тэгээ сүүлийн 3 сард бол нэг зүйл тохиолдсон. Тэрийг жижигтэй ярь тийм ээ. Тэрийг угаасаа ярих бах тийм манай хөтлөгч ингээд зугуухан оруулж өгнө гэсэн. Одоо аягүй хүмүүс зугуухныг хүлээгэн. Би үртэл өөрөө зугуухан дээр амар бокслоо. Одоо ингүүл арай зугуухан биш болох гээд байна гэж. Ер нь харин тийм ээ. Энэ нөгөө ажил дээр чинь хүн яг
ажлаа хийх нь чухал ч гэлээч гэсэн тэр ажлыг өөрийнхөө хүсснээр бас хийх нь айгүй том нөгөө чухал тэнцээ байх чухал орон зай байдаг гэх юм уу те. Гэхдээ одоо нөгөө үргэлжлүүлээд яг тэр нөгөө өөрийнхөө нөгөө Альмаас movie guide гэдгээ арай юм хэлбэрийн өөрчлөлт ч юм уу. Гэхдээ ингээ өөрөө яг ярьдаг хിവэрээ ч юм уу, ингэдэг хിവэрээ хий гэсэн тийм төлөвлөгөө нэг бол юунууд байгаа юу? Намайг ажиллаас ер нь гарах сураг дуулаад л эхэлсэн чинь манай ажлын хүн Альмаас movie guide оюуны өмч ирэх нь манай дээр байгаа штэ. Ямар нэгэн байдлаар нэрийн солиод ч юм уу тухайн ямыг ашиглах юм бол хариуцлага хүлээж штэ мэдж байгаа зүтэй л гэлдэгс. Тэгэл за гэж гарсан штэ. Ер нь бол тухайн компани маань өмч яг орсон гэрэн дээр гарын үсэг зурсан эхний өдрөөсөө альмаг хийж эхэлсэн болохоор тэгэхээр тэр компани өмчлөлтөө. Гэхдээ яг нөгөө нэг тухайн үедээ нөгөө нэг жоохон сүрдсэн юм шиг байгаа. За яалтчгүй энэ компани өмч тийм учраас те энэ чинь нөгөө ёс зүйн хувьд би ингэж хийж болохгүй гэж бодоод бүр орхицсан байсан ч одоо ингээд YouTube-ээр бага хүмүүс кино орж байгаа тийм шүү дээ. Тэгээ хамгийн ихнийх нь баг чи юу те зориул орсон үнэ. Харин яг нэрийн өөрчлөлөө заавал альмаа гэлгүүгээр концепцаа арай өөрчлөөд явсан бол ямар нэгэн тийм хуулийн хариуцлага хүлээхгүй л байсан баг л та. Тэг яг жоохон байсан болохоор тэгэл сүрдсэн баг. Тийм ээ. Журжмаас синема наа. Maybe why not? Ажмаагаа шууд журж мөрж байгаа. Тэ. Жимслэл бол жимс шүү дээ. Жимсэс гайд ч юм уу тий. Тэ жимсэс гайд. Тэ. Одоо ирээ тэгээд буцаад тэгээд ихлэл үзэгчт нь бол баг бэлэн санцсан хүлээж байгаа хаа. Гол нь гэж чи шууд зүр чи ярихад л чиний хоолойг сонсоод тэр нэр ерөөсөө хинт ч сонирн биш. Ямар юун дээр хариалагдж байгаа нь сонирн биш баха тий. Тэгтээ зөндөө олон хүмүүс кино ярьж хахад одоо би илүү зөөх гэж бодоод ортохгүй байх шүү дээ. Одоо зүгээр надад болохоор жишээ нь юм байдаг хгүй нөгөө сошиал ерөөсөө миний амьдралын баг нөгөө нэг хэсэг болцсон. Тэгмэд би одоо юу гэдэг заримдаа үнэхээр залхахдаг ч гэлээч гэсэн залхалт маань нэг юм хэдхэн хоног байснаа жоохон удаа үргэлжлэнгуут нэг тийм цаанаасаа л гоё амьдралынхаа юмнуудыг ч юм уу ямар нэгэн контент хүмүүстэй ингээд үзүүлж хуваалцаж тэдний доотлын комментиг уншиж лайкийг тоолж гэдэг шиг те бараг тэр нь надад илүү бас ингээд жоох санаад идэг гэдэг юм уу чамд тийм мэдрэмж байдгүй мэдгүй би чинь яг танай урлагийн салбарын хүн бас биш байхгүй би чинь ингээд те яг орноо гарна магадгүй нөгөө нэг сойс ч юм уу коц ч юм уу урлагийн сургуулийн төгсөөд яг нөгөө тэр чанагддаг тогоонд нь чанагдаж гарч ирээ те жинхэнэ диктатурын даваад гараад ирсэн бол тийм сэтгэл зүй хат суух л байсан байх. Би чинь болохоор зүгээр англи хэлний багшаар төгсөж явангуудаа гинтхэн дайлгаад ороод ирсэн хүн болохоор гинт огцом олон хүний анхаарал өртөөд спотлайтад ороод ирсэн чинь амар сони билээ. Яагаад энэ хүмүүс намайг таниад байгаа вэ? Яагаад энэ хүн надаас илүү намайг мэдээд байгаа вэ гэдэг. Тэгээд ингээд нэг тийм бүх төрлөөр шүүмжлүүлт юм л. Яг ингэ те чи ямар бүдүү юм бэ царай муутай нүүрэн тийм шижгийн мижгийн ингээл өстой хоолойг нь сонсохоор цохиод алчмаар санагдах юм гэж мэгэл те тэгээд тэнгууд чинь ингээд анх бол тэр амар хэцүү ширээгээд ирлээл уйлдаг байсан байхгүй тэгээ сүүл рүүгээ жоохон дасгиж явж хагаад сэтгэлийн тэнхээ бас жоохон хүрээг баха тэгээ за болио яас хэцүү юм бэ яагаад ингэж яагаад болио би ингээ алга болчих гэд тэгсэн тэгээд тэнхэл их чухал юм шиг байна. Тэгэхээр өөрөө бас их тэнхээтэй л хүн болж таарлаа. Нэрээ марлгаа сэтгэлийн тэнхээтэй бай гэж тэгдэж шүү дээ. Сэтгэлийн хаттай бай гэж хүмүүсийг ч гэсэндээ би айгу хатмуутай хүн юм шиг байгаа ингээл одоо жишээндээ ингээл хүмүүс ер нь өөрсдөө ч гэсэндээ дүгнэлт хийж ярьдэн шүү дээ. Энэ юу нь яг сэтгэл зүйчийн хувьд ч гэх юм уу сэтгэл зүйн шинжилгээ ухааны хувьд ч гэдэг юм уу яг тухайн хүнд өгөгдсөн одоо нөгөө булчингийн мас энтер гэдэг шиг тийм сэтгэлийн хат тэнхээ үнэхээр одоо тийм өндөр түвшинд байдаг хүн энэ бол үнэхээр эмзэг сул дорой хүн гэдэг ч юм уу тийм зүйл байдаг юм уу нэг бол нөгөө амьдралын хугацаа давааг өвөний хувьд одоо нөгөө жим хийсээр хагаад бэлтарчин гэдэг шиг тийм өсөж хөгжиж бойждаг тийм зүйл юм уу ер нь ямар байдаг юм бол сэтгэлийн тэнхээгээд ангаараа ойлголт бол байхгүй байгаа ш тэ харин сонирхолтой нь бүхний удамд ад жаргалыг мэдрэх тодорхой тойрог гэж бол байдаг юм л. Нөгөө эрэг сэтгэл судлалын ад жаргалыг судалдаг сэтгэл судлаачд үзээд яг тодорхой хэмжээний удам дамжсан
яг энэ хэмжээнд л те жижиг юм уу эсвэл ийм том юм уу ийм жижиг юм уу гэх мэтчлэн ад жаргалыг мэдрэх юм мэдрэмжийн тойрог нь тодорхой удамшлаас гаралтай байна гэж байгаа. Тэгээд тэр тойрог дотор хүн ад жаргалыг мэдэрчээдэг гинэ. Тэгэхээр ад жаргалыг мэдрэх хэмжээ удамшдаг гэсэн одоо эрэг сэтгэл судлааны судалгаа байгаа. Сэтгэл зүйн зөвлөгөөн дээр бас сэтгэлийн тэнхээ ярьж байгаа өршөөлөгчд маань ихэвчлэн өөрийгөө нөгөө олох замналдаа явж байхдаа янз бүрийн хийж үзээд бүдрээд унаад ингээд тэгж явах хугацаанд л сэтгэлийн тэнхээгүй байсандаа би унчглаа гэдэг тайлбарууд бол байж болж байна. Тэгэхдээ сонсохоор сэтгэлийн тэнхээ энэ төрхээс илүү маш их гомдол байгаа юм шиг хүнд мэдрэмж төрж байна. Би бас яг ингэж ярьдаг байсан нэг түүхээ санджиж байгаа байхгүй юу? Анх нөө мэдхгүй байхдаа ажилд ороод тэгээд ажилд оронгуудаа яг хамгийн анхны ажил дээрээ баахан нэг юм гомдолтой үлдсэн. Надад миний өөрөө тимч тим биш байлаа. Би зөвлөгөөх гэсэн чинь тэр нь тим байлаа штэ. Би ингэчихсэн чинь ингэчлээ штэ гэл ингээл нэг баахан гомдцсон. Тэгээд тийм гомдол дээр тулгуурласан сэтгэл хөдлөлүүд тэнд ингээд буглаад тэг хүнийг өвтгөөд чичрүүлээд тэгээд тэндээс авсан тэр цохилтуудаа хүн ингээд цохиулаад байж хахад яг хаанаас нь сэтгэлийн тэнхээ ч юм уу гэрэл гээгээ ч юм уу ихтгэл найдвараа ингээд олж авах гэдэг нь хэцүү байна. Тэд нар орж ирэх нь болохгүй. Тэгтээ би шингээгээд авах юм уу эсвэл бүр ингээд барагтай нөгөө өө би тэгээд зодуулсан да, өө би тэгээд оромжлуулсан да гэд хүмүүс нэг инээдэг болсон байдаг шүү. Тэнгүү тэр бүр тэр гомдлуудаа ингээд нууж хаасаар байгаад тэр нь бүр юм тик болоод тогтчихдог. Тэгээд тэрийг ингээд ажиглагддаг байхгүй. Амар гонигтай зүйл ярьжсэн ингээд инээгээд идэх хүмүүс байдаг. Өө тэр үед авах те ингээд ээж аав задуулаад ингээл байж хатна. Хүний л амьдрал юм да тий. Гэх жишээ нь ингээд харангууд энэ үйл явдалд энэ хүн яагаад ч ийм реакц үзүүлэх боломжгүй боо шүү зөртөг. Тэр бол сэтгэл зүйчд харагдаж байгаа шүү дээ тий. Бид нар мэдрэхтэй болохоор зүгээр хүүе чинь ямар гоё өөдрөх хүн бэ? Хүүе чинь ямар гоё сэтгэлийн тэнхээтэй юм бэ? Би харин арчаагүй юм шүү. Надад ийм тохиолдоход би өстой шууд болжсэн даа гэд хэмжээ нөр. Тэгтэл гомдол бол гомдол. Тэгээд тийм таагүй байсан бол таагүй байсан. Тэрийг нөгөө хүн уучлахгүй явах мухаас үл хамааран бид нар ер нь бол гаргах хэрэгтэй. Тэр гомдлыг. Тэгвэл би гомдлцсон юм биш үү? За. Ялтчгүй тийм аа. Яг ойлгочлоо хүй. Донг гэл ороод ирлээ сая. Өнгөй яг бодоод ийсэн чинь яалтчгүй ингэсэн байхгүй юу да. Тэр нэг ажил дээр гомдсон юм биш үү? Тэр анхны туг нэтворкд ажиллаж байгаа тэр сонгуулаар бөөнөрөө л хийх гээд байгаа юм шиг байсан байхгүй юу? Тэгсэн чинь яг начир дээр би начир дээр ганцаараа зарагдсан байхгүй юу? Туг натаар тугтагдсан байхгүй. Тэгээд яг ганцаараа яалтчгүй тэр гомдол байт юм байна. Тийм л юм байна. Гомдол гээд ярьсан чинь тийм шүү. Нэрээ би гомддээ шүү гэж ороод ирлээ. Уг нь бол санаа нь одоо юу гэдэг нь те. За бөөндөө юм чинь гэдэг нэг юм бас нэг тийм шиг чимшиг нэг тийм ихтгэл нүмер нэг мэдрээд байсан чинь яг цагаад тулсан чинь үгүй би гарлаа гэд ингээд гарах нь гараад болиулахыг болиулаад гарах нь гараагүй байхгүй юу? Цаанаасаа яг бүгдээрээ хийгээд контентоо яг тэр чинь нөгөө нэг компани л тэр чигтээ хариуцж орж иж байгаа болохоор тэр компанид ажиллаж байгаа бүх хүнд тодорхой хэмжээний үүрэг хариуцлага ногдоод бүгд ажиллаа хийж исэн. Тэгээд ажиллаа хийгээд орсон чинь манай хинхэн TV5 тарилэгддэг тийм ээ. Тэгэнгүүт TV5-ийн ажлыг цаанаас нь хүлээж аваагүй. Кэнселтэнгүүтээ альмагийн энэ хоёрыг авч гээд талагч авчээ гэж авчээ. Тэгээ би одоо контентыг хэтэрхий чанартай хийсэн байж тээ чи. Тухайн жоохон алдвартцсан бол тий. Харин тэгэхээр энэ нөгөө хүүхдийн суур мэдрэмж биш үү тий. Би бас нөгөө гомдон хоол байж тарах гэдэг байгаа байхгүй тий. Нэг юм шудраг бус юм дээр айгу гомдчихдаг. Тэнгүүт ингэ үлмэс сэлгэндэг зам жишээлбэл надад байгаа. Тэнгүүт эн чинь нөгөө өмнөх тохиолдож исэн шудраг бус үйл явдлуудыг сэдрээх мөч гэсэн үг. Нөгөө хавар болоод өвчин сэдрэн гэдэг шиг. Тэнгүүт хин нэгэн хизээ нэгэн цагт те шудраг бусаар намайг гэмтээсэн. Эсвэл гүтгсэн. Эсвэл ашиглаж байгаа юм шиг мэдрэмж төрсөн те. Тэр зүйлийг сэдрээсэн байж болох уу? Maybe why not? Баггүй. Тэгээ өөрөө болохоор айгүй тэрэнд гэгээлэг хандах гал те чин сэтгэлээсээ хийцэн тэнд нэг юм хөс хүч хөдөлмөр тэнд цоглоод байдаг. Гэхдээ эзэн нь нөгөө хамгаалж чадаагүй. Буюу энэ яг нөгөө inner child дотоод хүүхдийнх нь төрлөх зам чанар гарч ирж байгаа байхгүй. Би нэг юм оролдоод үзье, би нэг хийгээд үзье те. Энд би байгаагаа л итгэцэн тэр гарын үсэг зурж байхдаа
санаатай хүн бол бодож модно тий. Тэгтэл тэрч байхгүй буюу юм. Яг төрлөх хүүхдэрээ байсан чинь л тэр найгуу чин сэтгэлээсээ хийдэг хүүхдөө. Эмэр чайлд тий. Өгцөн байна. Тий хүүхдээ. Тэр инner child байж тий. депресссэн байна. Тийм байна. Ерөнхий ивент тэтгэгч дэлхийн хамгийн нэмэгдэж Baby Lab. Бидний хамгийн сайн найз Baby Lab. Учир нь өдөрж шөнж хуурай таатай амрах боломжийг олгож хөвөн мэд зөөлөн гадаргуун агаарын урсгалыг чөлөөдөө нэвтрүүлэн шингэнийг хормхон зур шингээхээс гадна хүүхдийн биед тав тухыг мэдрүүлэн хүүхдээ зэргээр хамгаална. Тэр харааж өгдөөг инээмсэглэн угтахад туслах бидний найз Baby Lab. Зөв харин тийм ээ бидэд ер нь нэг тийм хүмүүсийг яг өөрсдөнтэйгээ л адилхан боддог юм шиг байна тий. Тэр хүүхдээ яагаад байхгүй болсон гэдээ асуу батгаач та. Биш одоо нэрнгээсээ сая Марлагийн ингээд чин сэтгэлээсээ юмыг хийдэг хүүхэд дотор чинь байдгүйгээ асуусан чинь сая байсан гэж хариулсан уу? Тийм байсан. Одоо байхгүй юм. Одоо байхгүй шүү дээ. Хайц юм бүгэн бид. Ялтчгүй тэр нөгөө нэг альмаг бас өөр хэлбэрээр ингээд шилжүүлээд хийх боломж байгаа шүү дээ. Одоо тэрийг харсан ч гэсэн хийхгүй байгаа нэг шалтгаан нь яг тэр хүүхэд мань нэрэл нуугдсан. Нуугдсан баг шиг байна. Одоогоор яг өөрийнх нь бослого үсттэй. мэдээгүй. Ямар ч хийсэн гэсэн тэрийг хийхдээ би амар их аз жаргал авдаг гэсэн байхгүй юу? Ингээд тэг каф авдаг. Яг тэр нэг дунд нь оруулж ингээл те. За энэ дээр нэг энэ хошин шог эсхийг оруулчих. Энэ мемийг ингээд тавьчих. Ингээд хэлчих. Ингүүл хүмүүст айгу гой хүрэндэ гэж нөгөө баясаж аз жаргалтай хийдэг байсан чинь тэр нь нэг тийм сүүл рүүгээ хиймэргүй харин ч эсэргээрээ ял юм шиг. Тэгээд ингээд зүгтдаг болсон. Ингээд яшгүй шиг хүмүүс хэрдэлж илээ. Угаасаа л кино ярьж байгаа юм чинь би ингэж хийгээд ч яалаа, байгаад ч яалаа гэдэг болцсон юм байна. Одоо яг анзаарсан чинь. Хүүхдүүд харин яг ингэж нөгөө бослого заарладаг. Бидний дотор чинь хүүхдүүд байдаг шүү дээ, тий. Тэнгүүд санаачлагаараа сэтгэлээрээ шалаа угаагаад дүүнэрийнхээ хоолыг хийгээд энэ жишээ шүү, тий. Шалаа угаагаад одоо өөрийнхөө юм хийх ёстой байсан ч гэсэн тэр хүний юмыг бараг хийж өгөөд ч юм уу, тий. Ингээ нэг юм сэтгэлээрээ хийдэг үйлдэл байдаг шүү дээ. Зөвхөн амиа боддгоо. Жишээ нь тийм ингээд бага насны түүхтэй үйлчлүүлэгчд маань яг том болонгуудаа тэнд байсан чадваруудыг хүмүүс рүү ч юм уу сүлхэнд ашиглуулах байдлаар гарццснаасаа болоод тэндээ маш том өвдөлтийг авангуудаа тэр одоо нөөцөө шавхаж гаргахаа болчдөг. Тэгээ тэр хүүхдийг дотроо нэг юм шоронд орчдөг юм шиг байна. Яагаад бол гарахаараа чи намайг өвтгөөд байгаа учраас тий миний урам хугараад байгаа учраас наана байж болчлоо. Тэгээд нөгөө сайн дураараа хийж яхад нь хийх л ёстой юм шиг те бүр зараад л ингээл магтаж өгөхгүй, урамшуулж өгөхгүй, зүгээр л хийж байгаа үйлдэлд нь баярлаа, талархлаа гэдэг ийм юм байхгүйгээр дээр нь шүүмжлээд бүр зараад ангууд нөгөө ажилтаа өгч том болонгуудаа унтаал байж идэг, ногоороо л байж идэг. Эсвэл би угаасаа тийм биш энэ төр гэж тамхи хөвтөл арх марх утсан нэг юм нөгөө чиглэл рүүгээ явж тэгвэл жинхнээсээ муу байгаагаа харуулад өгье. Нэг тийм үе байдаг штэ. Чи чинь ийм байсан яачаа өөдөөс үг дуурдгүй байсан хүүхд маань одоо бүр хэрэлддэг боллоо. Хаалга савд гардаг боллоо. Гингүү тэр хүүхэдтэй сайн байсан он цаг нь хангалттай үнэлэгдэг учраас дахиж тэр дүрийг гаргаж ирэхийг хүсээгүй. Тэгээд тэр хүмүүсийн нөгөө байр байдалд нь тааруулаад өөрийгөө тийм одоо тэгвэл юм байгаад л тоо тий. Жинхэнэ муу хүүхд ямар байдгийг харуулъя гэдэг ч юм. Тийм хэлсэн байдаг шин. Хүй. Гадаа нэг ярианы сэдв байна. Айлын том болон баг. Ямар ялгаа Манад кейс байна заяа. Манад одоо ер нь дийлэнх айлуудад нэг юм бит юм шиг байна. Айлын томууд нь нэг юм нэг аваа гайгүй байдаг шүү. Ээж аавч залуухан байдаг, ялтчгүй хараа хяналтанд өсчдөг. Ээж аавын баруун гар туслах болж өсдөг юм шиг санагдаад идэгин. Тэнгүүд ээж аавыгаа сайн ойлгодог ч юм уу тий. Тэнгүүд багууд гарч ирээл шал өөрөөр өсөд эхэлдэг санагдаад байгаа. Одоо манай баг байна. Манай дүү надаас тээс үр заяа. Тэгээд намайг бага байхад багангийн багш яг тэг загнадаг гэсэн байхгүй. Танаа эгч чинь ийм байгаагүй. Танаа эгч чинь ёстой үнэхээр онц сурлагатай байсан чи гэж ёстой нэрээ болохгүй бүдэхгүй гэл тэгдэг гэсэн байхгүй. Тэгээ айлын багууд нь жоохон тийм нэг тэрслүү зантай байдаг юм болов. Манад бол бүр ингээд юу ч хамаагүй нэг хүн байна. Гайхалтай бүр тий. Би бол нэрээ арьсаа хит сайхан өвчүүлээд балкон дээр үлгүүлэхээр хэрэг хит хитийг сайхан хийж яхад ээж надаас тэрийг
нийлж нугаад байгаа байхгүй. Тийм яг тэр кейс. Тэгээд дээр нь би одоо нөгөө гомдол гэсэн чинь яг ээжийн нэг тийм гомдол байгаа. Тэгээ тэнгүүд шал өөр хандаад идэг. Тэгээ заримдаа би яг тэр мэдрэмж гомдлороо нэг рил хийсэн чинь амар явсан байхгүй. Хүмүүс яг тийштэй бид нар айлын томуудыг ингэдэг байхгүй гэсэн чи доотлолт нь айлын дундууд бүр ямар гэж санаа гэж ороод ирж байгаа юм чинь. Тэгээд би болохоор юун дээр амар их гомдсон юм бэ гэхээр би нөгөө нэг ээж маань одоо аавыг орхиод явснаас хойш ингээл ганцаараа ингээд амьдралыг ингээд амар ингэж тэ 10 хэдэн жил нуруунд дээр авч явсан. Тэгээд тэрийг мэддэг болохоор ингээд аль болохоор одоо өөрт нь төв удахгүй гай болохгүй гэж хичээдэг. За энэ ч хэцүү байх чинь вэ? Зүгээр туйлж шүү дээ. Байж гараа. Одоохон. Тэгээд гисэн чинь одоо охин нь ажилд орсон. Одоо охин том болцсон. Одоо ээжийг хачнаас үргэлжлсэн гэдэг утгаар л ээжийг эрхлүүлээд нэг өдөр явж идэг байхгүй. Тэгээ ер нь би ээжийг эрхлүүлэх дуртай. Тэгээ нэг өдөр ингээд зөндөө эрхлүүлээд оройн нэг Мексик ресторан сууж яваа. Дүүтэйгээ гурлаа. Тэгэхэд миний би яхаа өвдсөн байсан байхгүй. Тэгээд ээжтэй яг тэр талаараа өмнө нь уцаар яриад хэлсэн. Тэгээд ямар нэгэн реакц үзүүлээгүй. Тэгсэн чинь тэр хоолой захиалчаад хүлээгээд сууж явах зураа ээж миний тэр тэгээд ана гэд хэлдэг байхгүй юу? Амьдаа эрхэлж байгаа царай. Тэгсэн чинь манай ээж ингээд харж харж ирсэн аа. За тэр чаах энэ дүү чинь улмал тураатах юм. Эмчид үзэлт юм билүү гэж хэлсэн. Тэгээд тэр ингээд амар том гомдол болоод үлдсэн юм шиг байна. Ингээд шал өөр хандаад идэг заяа. Нэг л тийм нэг би яг нэг гандан дээрээс яг олдсон бич магадгүй гэж хэлсэн бодоод идэг. Тэгэхэд ингээд хилэнгүүд тийм өгж байгаа тайлбарууд нь айгүй сонирхолтой л доо манай. Одоо дүүтэйгээ ингээд. Яг тийм. Юу яриад. Тийм тэгээд нөгөө тийм бас нөгөө ээжигээл гоё харагдвал гоё штэ тий. Тэгэл ээжтэй гэд ингээд зориулаад хамгийн л гоё сайхан гэсэн юмнуудаа өнгөд эргээд харлаа стори дээр манай дүүд явж идэг байхгүй. Тэгэл нэг тийм арай өөр. Ингээд за одоо том нь бол угаасаа л чи угаасаа л ийм штэ. Чи ингэх л өстэй штэ ч юм уу нэг тийм хандлага. А нөгөө баг дээр бол ингээд юу ч чадахгүй штэ. Нөхөд юу ч мэдэхгүй штэ ч юм уу те. Нэг юм өмнөөс нь орж хамгаалдаг ч юм уу юмнаас өмөрдөг нэг юм. Энэ бол үүрэг хариуцлагаа хүлээх ёстой. А энэ нь бол одоо юу гэдэг хайр халамжийг хүртэх ёстой гэдэг шиг л нэг тийм л юм гэр бүлд том баг гэдэг дээр гараад ах шиг байна. Бид нар нөгөө өөрийнхөө дүрээр амьдрахгүй байхаар яг ийм зүйл болж байгаа. Том багтаа биш. Гэж сонсохоор аав болцсон байхгүй да. Таяа ээжийнхаа нөхөр нь охин нь биш. Тийм дүрээр удаа хугацаанд амьдэрсэн учраас тэр хүн охин гэдэг дүрээр харчдаг. А дүү чинь болохоор өөрийнхоороо байсан. Тийм байна. Яг тэгдэг юм байна. Тэгээд хаяа эн чинь нөгөө нэг дэлбэрэх үе гарна шүү дээ. Бүх мэдрэмж хэлэх үе гарна. Тийм. Тэгэд хэлэнгүүт чи тэгвэл дүүшгүй байхгүй яасан гэдэг аахгүй. Дүү чинь хэрэгтэй юм анийхэд авдаг. Дүү чинь байхгүй үед надад байхгүй хэлдэг. Чи яагаад надад огтхон ч хэлж байгаагүй гэдэг юм. Болоод энэ л гэж бодож ирсэн шүү дээ тий. Мэдээ яхав ялтчгүй хэцүү он цаг байсан л да. Гинтхэн нөхрийн ингээд орон зай үгүй болохоор чинь амар хэцүү л байсан баг гэж бодно. Тэгээ юу надтай мантал байсан биз? Нэрээ яг тийм юм байна тий. Одоо бид нар чинь угаасаа хүүхэд гээл өөрсдөө л ээжийнхээ хүүхэд гэж бодсон шүү дээ тий. Гэтэ тэр нь яг үнэндээ тухайн ээж ч гэсэндээ миний охин л гэж бодож байгаа болохоос би нөхрийн орон зай хүүхдэрээ орлуулад байна гэж бол хинч л мэдхгүй л ахал та тий. Энийг яг ингээд хөндлөнгөөс одоо яг ингээ марлаа шиг хилж ийж л бид нэрээ гэж бодож байгаа байхгүй тий. Бидээч тэгж бодчихоогүй юм биш үү нэрээ. Тийм ээ. Гэтэ ингээд одоо чи найзуудтай ч юм уу одоо хилдэг үү одоо ингээд манай
ээж ингээд ийм намайг ингэж байгаа хэрнээ ингээд өөрийг ойлгох тусам ингээд надтай ингээд гэд тэгэхээр эргэн тойрныхан юу гэж зөвлөх үү? Найзууд, ойр дотны. Би чинь яг хамгийн дотны найздаа нэг яг бослох зарлцсан. За манай ээж бол ингээд амар токсик харилцах үедээ бүр үнэхээр токсик байдаг учраас нэг хэсэг ингээд зайгаа аваад тэгсэн чинь ээж маань найз руу минь залгаад тэгээд найз маань надад чи одоо тий хичнээн юм байсан ч гэсэн чиний ээжтэй тийм учраас одоо чи зүгээр л өнгөрөөгд буулт хийх ёстой гэд тэгээд нэг хэсэг найзаасаа цэг авцсан мэдээ. Хүмүүс сонсогдохтой болохоор хүнд юм өгчөөд тэрнийхээ хариуг нэхэд байгаа юм шиг муухай харагдана л да. Ойлгохгүй байгаа хүнд бол тий. Чи үнэхээр л өөх сэтгэлээр тэр хуцыг авч өгсөн бол дүүч хүмүүс нөх хин хүмүүс ямар хамаатай юм гэтэнгүүт тэр хүмүүстэй харилцаад бид нэрээс уулзрахгүй шүү дээ. Гол нь би хайрлуулахдаа хайр хүсэхдээ яагаад заавал эхлээд өргөл барьц барьдаг юм бэ? Тэр хүний хэрэгцээг хангаж дуусчаад араас нь нөгөө ганц аяг шүл нэгдэг. Нэг сайхан дулаан үг хэлчихээсэ гэж дотроо боддог тий. Тэгэхээр хайрыг авахын тулд зүгээр шууд хилээд авчихна гэж бодоогүй л нөгөө саянаас хойш анзаараад байгаа юмыг чин сэтгэлээсээ хийдэг юм шүү. Хүнийг мэдэрч ойлгох чадвар аягүй сайн юм шүү. Тийм болоод тэр одоо энэ салбар руу ороо билгүй дээ тий. Гэтэ урлагийн салбарт орж байгаа хүмүүс ч их мэдрэмжтэй байдаг шүү дээ. Тэгэхээр тэр хүнийг мэдрэх чадвар нь аягүй өндөр. Тэгээд тухайн үед тэр нь илүү их байсан учраас өөрийн мэдлгүй ээжтэй дутуу байгаа, өргөдөлтэй байгаа, хэцүү байгаа тий. Тусламж хэрэгтэй байгаа мөчүүд дээр өөрийн мэдлгүй л тэнд өөрийгөө зориулсан баа, хичээсэн баа. Гэхдээ буцаад өөрөө тийм хүсэж байгаагаа ч хүн мэдэхгүй юм шүү дээ. Харин тий одоо яг саяных дээр надад бас ижлэх юм л дээ. Ер нь бол одоо бас л айлын том доороо бас яг ингээ олон насны зүрхтэй нэг дүүтэй баг би өөрөө өсгсөн шахуу тийм дүүтэй. Аав ээжээр бас яг адилхан хоёр тустай. Гэтэ миний ээж бас амьдралыг яаж нуруунд дээр авч үүрч авсныг бас ингээл хараад сургалтынхаа төлбөрийг өөрөө төлчихье. Ажил хий гэл ингээл амар ингээл бусад хүүхдүүдийг бодоход айгүй ихт нөгөө ингээл орлого олохгүй л махардаг энэ тийм болцсон. Тэгээ бас яг ийм олон үйл ойлголцлууд гардаг. Ер нь бол ингээд жилдээ нэг удаа ингээд амар хэрэлдэж ингээд хэдэн сараар хоорондоо ямар ч холбоогүй явдаг тийм баггүй. Тэгээд одоо яахав дээ ээж охин хоёрын үннээс хойш буцаад ингээ эвлэрэн сайн. Гэтэ тэр хооронд энийг айгүй их сандсан. Хин энд нь тэр тусалцаа дэмжлэг, хин энд нь тэр одоо дэрэгдэн байхад нь ямар чухал вэ гэдэг тэр зүйлийг ингээд мэдрээл буцаал уулзаал очдог тийм юм байгаад байгаа байхгүй. Тэнгууд яг найзууд энтерт бол ингээд хэлэхлээр яг альмагийнхтай адилхан л одоо зүйл хэлнэ л дээ. Тэгээд тэр нь харин гол нь буцаагаад одоо маргалгаас асуух нь яг зүйл гэж л юу ах гэдэг юм л битэрийн хувьд найзуудаас ирж байгаа зөвлөгөө нь ээж чинь чамд л энэ бүхнийг хэлэхгүй юм бол өөр хинд яг энэ хаашаа гаргах юм. Тэр чинь ч гэсэн хүн штэ. Ажил дээр очиод болсонгүй, бүтсэнгүй, ингэсэнгүй, тэгсэнгүй гэж гомдолж чадахгүй. Тэ? Ингээд тэ найз нөхөд өдийн насны хүмүүс бүгд л ялгаагүй амьдралтай. Гэтэл ингээд тэ том болцсон баг найз зөвхөн шахуу охин дэрэгдэн байхад чамд л амьдралынхаа нарийн ширийн тэр юмнуудыг ярина. Тэрнээс нь чийл үүрэлцэн. Тэ ингээд тийм байхад ингээд чи ойлгоод тэрийг нь хүлээгээд авчаач гэдэг тийм зүйл хийлэнгууд бидэнд бий болвол жишээ нь буцаад нэрээ тийштэй гэд тесдэг байхгүй юу? Твчдэг. Тэ? Үнэхээр ээж маань бас хэцүү байгаа шүү. Үнэхээр аав маань хэцүү байгаа шүү. Энийг нь би бол ингээд бас ойлгох хэрэгтэй. Энэ хүн ч гэсэндээ анхудаа аав болсон, ээж болсон тий. Ийм гэд ингээд тесдэг. Гэтэ бид нар ч гэсэндээ өөрөө үхтэн штэ гэдэг нэг тийм эсрэг талын гомдол. Яг харилцаан дээр хин буулт хийх, хин тисэж твчг дээрээ тулах вэ гэвэл надаас илүү олон жил амьдрснараа тэр хүн энэ харилцаан дээр илүү ухаан зарах юм биш үү? Тэр чинь уг нь зөв юм биш үү гэд ингээл бодогдоол дахиад ингээл жоохон гомддог ч байдаг ч юм уу тийм юм байгаа даа байхгүй. Тэгэхээр бид нар өөрөө хүүхэд гэдгийнхаа хүрээнд эцэг гэхээ тисэх ёстой мó? Нэг болвол чиний хэлээд байгааг аав ээж дээр очиод энийг ойлго гэх юм уу гэдэг байхгүй.
Тийм ийм зөвлөгөө зөндөө л байна. Ерөнхий ивент тэтгэгч дэлхийн хамгийн нэмэгдэж Baby Lab. Өөрийгөө хайрлая, Oxy. Hi Mommy. Их хүүхдийн бүтээгдэхүүний төрөлжсөн дэлгүүр. Choco Metropolis Club, Amigo VIP House. Ийм төрлийн асуудалтай төрөстэй тий бүгдэнд нь байгаа гэж хэлж болно. Энэ бол хэвийн. Гэхдээ та хоёрын нөгөө орлуулалт чинь өөр юм байна. Энд нэг аав сууж, энд ээж сууж. Та бол ээжийнхаа нөхөр нь биш ээж нь. Тэс дэвчих ёстой юм шүү гэж тэгж ийм хэр нөгөө энэ нөхцөлд дүүгээ өсгөж явах хугацаанд аль хэдийн уянгаа бол ээж болсон байхгүй. Тэнгүүд чи нөгөө яг ээжийн нүдээр та хоёулаа харахгүй байгаа нь бол ижилхэн та болохоор илүү алдааг нь харна. Тэгээд илүү ингэчүүл болох юм шүү те. Бараг одоо ээж ингэчгэлтэй. Тэгээд бараг нөгөө өөрөө ээжээсээ авах хэрэгтэй байсан юм ээжтэй үзүүлсэн явчихна гэсэн. Ээж нь ирж ярьснаа уйлж мөлсөд тавьчих ч юм уу те. Энд болохоор угаасаа эрэгтэй дүрээр харж байгаа болохоор чинь би бага охиноо яахаа мэдгүй байна гэдэг юм ухамсаргүй төвшөнд гарч эндээс бол халамж анхаарал авах гэж байгаа байхгүй юу тий нөгөө аауд өвчөө ярьж гомддггүй шүү дээ нэгээр ингээ өөр буруу дүрээр явчихчих тэгээд яг гоё сайн мэдээ гэх юм бол би өршүүлжтэй тэгж хэлдэг яг нөгөө ээж нь үнэхээр таныг өвдөж байгаа гэдгийг мэдээг байхгүй хүн чинь нөгөө өөрийнхөө хүүхдүүдийг үнэхээр ялгаатай гэж боддог тэгээд хүн ер нь өөрийгөө аваад явчих чадамжтай хүүхдтэйгээ ойртож чаддгүй. Ингээд юм хэлчүүл энэ нэг ингээд эргэчих юм болов эсвэл шууд зөрж магадгүй те эсвэл дотроо яач магадгүй ингээд нөгөө те дүүтэйн ингэдэг шигэ чи тур энэ төр гэдэг чи чадахгүй гэсэн. Тэгэхээр ээжтэйгээ нөгөө үүсгэж чадаагүй тойр чи нэг юм энийг аваад өгчлээ шүү. Гэтэл ийм юмар дамжуулч нөгөө харилцдаг байсан ш тэрнээс шууд та хоёр надаас юм асуухаас зүрхшээдгүй ээж те эсвэл би танд хитрхи заримдаа хүчтэй санагддаггүй та минь нас нар яадаг байсан бэ гих мэтчлэн ийм нарийн нандин тэр холбоос нөө тогтож чадахгүй байгаа байхгүй тэгэхээр ээжд ч гэсэн юм авцсан хүн чинь нөгөө гэмшилтэй штэ тэгээ бидний ээж л юм болохоор энэ болгонд нөгөө баярлаа нэтрээ гэж хэлээд ээж чадахгүй авч байгаа сэтгэл бас хэцүү байхгүй тэгээд өөрсдийнхөө алдааг маш сайн мэдж байгаа. Ер нь охиноо зовоотсон гэдгийг мэдж байгаа. Ачаа үргэлцсэн гэдгийг мэдж байгаа. Гэхдээ тэрийг хүлээн зөвшөөрнө гэдэг нь охиныхоо хувьд ингээд мэдээд ашигласан юм шиг санагдах учраас зүгээр л ингээд байгаагаар нь ингээд сайн байгаасай. Хүчтэй чигээрээ байгаасай. Улам тод гялцаасай. Энэ төр гэж бодоол те нөгөө юм дэмжигчийн байр суурьнд орцсон явж байгаа. Тийм тэрнээс ш танд нөлөөлж чадна гэж бодож чадахгүй байгаа байхгүй. Аль хэдийн өөрөөрөө бие даацсан гэж бодоод. Энд болохоор найзлах юмсандаа жоохон буугаад ирээсээ ааштай ийж. Яа, зөвлөгөө авъя бараг загнуулчих байгаа гэх. Тэ? Тэрийг нөхөх боломжгүй. Тэнгүүт ингээд бидний ээж нар чинь бас нөгөө бид нартай ингээд ойртох гол тэ. Тэнгүүт яг жоохон охин нь бол байхгүй болцсон. Тэгээ харилцах гингүүт ингээд уучлаарай гэж бас хэлж чадахгүй. Тэгээл ингээд та эдийг бууж ирхийл хүлээгээд байгаа шүү дээ. Нөгөө ээж аавын синтээсээ. Тэгээ бууж ирээд нэг нялбаатлаа уйлаад тэ ийм юмгүйгээр дарга биш стилээр орж ирээд юм яах юм бол тэнд ээжж байгаа харж ирнэ. Би одоо том их чинь бэлэж хаяа дүүдээ хатаархаад байгаа юм шиг нэг тийм нэг юм байгаад байгаа байхгүй. Тэгэнгүүт дүүгийн чинь талаас чамайг харахлаар тий. Дүүгийнхаа одоо талаас хараад үзэхээр хитрхи нөгөө ихчтэйгээ харьцуулагддаг юм шиг байгаа. Яг нөгөө нэг тэг ихч чинь ингээд тэг хангалттай сайн сурдаг байсан. Чи ингээд муу сурлаа. Чи одоо сургуульгүй хоцруул яана. Чи одоо ингэ чи дандаа ингээд гадуур гарч яхах ихч чинь тэгдэггүй байсан гэл байнга л нөгөө нэг өмнө нь төрсэн хүүхдтэйгээ харьцуулагдаад мадууд бас айгүй хэцүү байдаг юм шиг байна. Тэгээ хэцүү байдаг байж хагаад бас нөгөө нэг түрэн орж ирсэн шүү дээ нөгөө юу гаргаад бослог гаргаад тэгсэн л болов гэж бодоод байгаа. Одоо манай дүү надаас бүр тэсөөр тэгэнгүүтээ биеэрээ дөрөн шивэс те. Би жоохон яг шал тийм өөр ертөнцийн хүн байхгүй юу. Тэгэл тэг 10 жилдээ би шивэс хийлгэсэн бол алуулах байсан даа л гэж боддгийг. Тэгэнгүүт ингээ те бүтэн тэгэл ерөөсөө орой гэртээ тогтохгүй гарч орвол те.
Гэхдээ надаас нэг тийм өөр. Тэгээ ерөөсөө санаа зовж байгаа юм байхгүй. Бүр ингээд carefree, бүр хизээч амьдрал санаа зовдггүй юм. Угаасаа л болно. Угаасаа л та нар минь төлбөрийг төлнө. Та нар төлгүй хайчдığım бэ муус урсан ч та нар төлгөл ёстой гэдэг нэг тийм үнцгтэй. Тэгээ тэгэнгүүт ингээд гайхаад байгаа байхгүй. Ингээд тий. Нэг тийм миний үнцгээс болохоор би чи нэг сургуульд байхдаа за тэтгэлэг авчвал 30% ч болтгоо хямдарчих юм да. Ггээл эсвэл энэ ажлыг ингээд завсраар нь хийчихвэл ингэчих юм да гэж бодоод ерөөсөө тийм энэ миний өөрийн олсон цалин учраас би өөрөө өөрнө гэсэн штеп. Сүүлд гэсэн байлтээ өөрөө өөрнө тий ачаанаас хүндлэхгүй би өөрөө өртөө. Зүүн бэж магадгүй. Би ч одоо тэрнээс чинь эсрэг тесрэг хүн болохоор ойлгохгүй бэж магадгүй л дээ. Та хоёр хэдэн насны зүйтэй? 12. 12 яг битээ. Би нөгөө нэг хамт өсөөгүй. Яг тэгэхэд чинь нөгөө ээж аваа салаад би хотод үлдээл нөхөр ээжийг дагаж яваал. Тэгээд нэг тийм жинхэнэ нөгөө тархи натгцсан юм шиг санагдаад байгаа юм да. Ээж нь үү? Ээж юм. Тэгээд хэлж байгаа шалтгууд нь биш л байна да. Ээж минь автаад л байна да л гэмээр. Дүүн тантай өөрийгөө харьцуулдаг биш, таал дүүтэйгээ өөрийгөө харьцуулдаг юм шиг байна. Тийм. Яг энэ насны хүүхдэд бол маш хэвээ үзэгдэл шүү дээ. Яг эмэгтэй хүүхэд яагаад ийм эрстэй гэр бүлийнхаа ерөнхий төрх байдлаас өөр ийм хэршүүд юм шиг, эрхчлөөтэй юм шиг, эрэгтэй хүүхчиг юм шиг тий хит зармигч юм шиг, хит шулуухан юм шиг зан чанартай байдаг вэ гэхээр нэгдүгээр тэнд архыг ганцаардл үжиж магадгүй. Угаасаа би хин нэгнээс тий нэг нөгөө please хийж нэг дутаад тий тэрийг гуйлагчлаад, гуйгаад шантарч өгөх гээд, ганцаардаж өгөх гээд шаардлагагүй. Би өөрийнхөө сэтгэл зүйн ганцаардлыг яг ганцаарцаар байгаад ямар нэг зүйлээр нөхөд аль хэдийн та хэрэггүй болцсон байгаа мөч байгаа хгүй одоо том болчихсон юм чинь. Тэгэхээр эргэтэлэг юм шиг тэр нэг юм хүчтэй октод байна шүү дээ тий. Ботсон сансаа үгүй өдрөгээд хэлчихдэг. Тэр нөхцөл байдал болохоор нэг бослог гэхээсээ илүү гэр бүл дотор байгаа ихч, ээж, эмэгтэй хүмүүсийн ямар эмэгтэйлэг шинж чанар нь тэр хүүхдэд туйлын яшигтай, төвхтэй, наалдамхай, гомгинсон, гутарсан, шалчгансан, тий гомдолсон санагддаг вэ гэдгээр пулмат дуулчаар хүүхэд тэр ийм хохирогчийн эсвэл нэг юм драматик эмэгтэйн харилцаанаас сайн дураараа өөрөө татгалцдаг. Би хинээс ч муухгүй, би хинч гомдлохгүй, тий. Би энэ дээрээ шивээсээ хийгээд буцаагаад арилгуулсан чинь миний л би хүнээс хамааралтай баймааргүй байна. Эмэгтэйлэг ийм маш намайг залхааж байна. Тэгвэл миний даалт ухамсар маань яг тийм carefree байхыг хүсээд байгаа юм шүү. Бараг тийм болохоор атаархаад байгаа юм шүү. Би ч өөрөө атаархаад байгаа юм шүү. Тийм байж тээ яг цаана яахад энэ ийм байгаад байгаа юм. Яана яг тийм байна. Надад байхгүй хүүхэд нас учраас тий. Тийм байна. Яг тийм байна. Ойлголоо. Тэнд бол эсрэгээрээ юу гэдгийг ганцаардсан ч байдаг юм уу те. Гэтэ би бол та наргүй окей би басаал ингэж л амьдарч ирсэн нэвэрэл байна гэдэг шийдвэр гаргалтууд ямар ч дүрлүү орохгүй гэж аахгүй. Тийм тэрүүрээ яваад байна шүү дээ нэг хүн те. Бид нар болонгууд тэрийг айгүй өөрөөр хараад идэх те. Яагаад тийм санаа хариуцлагагүй хайнг байдаг байна гэлтэй юу бодож санаж явдаг байна. Цааш одоо юу н яаж амьдрий гэж сандаггүй юм болоо. Гэдтэй бид нар өөрсдөө төмөө хүлээстэй л агаад байгаа аахгүй юу те ингээ өөрсдөө ингээд югаарч үүрэг хариуцлага гэдэг юмар ингээд бооцсон те. Дандаа нөгөө дараагийнхаа алхмуудыг ээжийн өмнөөс, аавын өмнөөс, дүүгийн өмнөөс гээд баг өөрийнхөө өмнөөс гаргаж байгаа нь өөрөө арга 3-4-т хөндлөгддөг. Тэгж байсаар агаад ууг нь ол өөрсдийгөө л нэгт тавьдаг л баймаар л байдаг юм байна л да зайлшгүй. Тийм байна. Даалт ухамсар маань тэгж хүсээд идэв юм байна. Энэ ярьж байгаа одоо гэр бүлтэй холбоотой эдгээр зүйлс 3 сарын өмнө тохиолдсон депрешнтэй яаж холбогдох вэ? Мэдхгүй. Өөр юм тохиолдсон юм уу тэгэхэд? Тийм үү. Тийм. Өөрийгөө хайрлая. Окси. Сэтгэл санаа тавгүй. Яагаад ч мэдгүй. Хаанаас ч юм гарч ирээд хань олж арыг мэдаадаг.
зарим үед намайг өөрөөс минь илүү сайн мэддэг. Хоббиг минь хүсэл тэмүүллийг минь хамгийн сайн дэмждэг нэгэн. Нартай, бороотой, салхитай солонготой бүхий л үед үргэлж дэрэгдэн байдаг. Миний хамгийн дотны найз. За. 3 сарын өмнө үү? 3 сарын өмнө чи ингэсэн юм аа хөө. Би нөгөө нэг өөрийгөө бас нэг хүнд хэрэгтэй л амьдраад байгаа юм болов уу гэж боддог байсан юм шиг байгаа. Тэгсэн чинь ах маань архины амралтай болсон. Өөрөө тэрийг хүлээн зөвшөөрдөг. Гэхдээ яг нэг тийм хитрхи токсик. Тэтгэврт гарснаасаа хойш хитрхи завтай болсон. Тэгэнгүүт нөгөө нэг хийцгүүрээ завтай байгаа учраас тэр нэг өөрөө нь стресс түлээд ах шиг байна. Ялтчгүй л насаараа завгүй байсан амьдралыг нуруунд дээр авч явсан чинь гинт ингээд завтай болсон чинь ажилтаа байхдаа жохон удаг байсан. Тэр байтугай бүр ингээд те дажгүй ажил хийдэг байхдаа огтуудаг байсан юм чинь ингээд ирэх тусмаа уултынхын хэмжээ нь яг эсрэгээр нэмэгдээд ерөөсөө л өглөө гараал угаал орж ирнэ. Аз олж нөгөө кино мэдэн дээр гардаг шиг юм умаа зарж үрээд уугаад байдгүй л дээ. Хаачиж хүнээс мөнгө төгрөг гуугаад дуудаггүй. Гэтэл өглөө гарч ирээл яг ажилтаа юм шиг уугаал орой орчдөг. Орой орж ирэхээрээ зүгээр унтаад өгөхгүй. Хин тэр гэрт байна. Тэр хүн рүү таардаг. Ягаа л төгөрөдөл. Тэгээ үгээр идэл тэр нэг жоохон цэцэрлэгч байгаа бага ангийн охиныг хүүхэлтэй үзэж сууж яхад нь чи яагаад хүүхэлтэй үзэж суугаад байгаа? Энд чи одоо өдөөд хичээлээ хийгээд суухгүй ингээд мангар боллорчи гэл бүр хорон аим шигтэй хорон. Тэгээ яг нэг тэр өдөр тэр өвлийн нэгэн өдөр би гэртээ байж таарчээ. Золиос нь би болж таарчээ. Тэгээд тэгсэн чинь намайг чи чи зөвхөн өөрийнхөө төлөө амьдардаг. Ээжийнхаа төлөө, дүүийнхаа төлөө юу хийсэн чи гэл. Хэлдэ би болно. Тэгтэл нэг тийм нэг ингээл яг энэ асуулт ингээд ороод ирсэн юм шиг байна. Нэр би юм хэлүү гэд. Тухай тэгээд өнгөрсөн ч гэсэн. Яг тэр хэрүүлээс хойш ингээд би аажмаар юу ч хийх хүсэлгүй болол. Орноосооч босох хүсэлгүй болол. Яг нэг депрешнд орчхоор тийм болчихдээ шүү дээ. Энгийн нормал одоо босоод шүдэ угаах ч юм уу тий. Энгийн зүгээр л тэр үйлдэлүүдийг бүр хийхэд амар хэцүү болчдөг. Тийм болсон. 3 сар. Тэгээ яг тийм болцсноо мэдээд гаргалгааны нь тайсан л да. Тэр чинь мэдээж. Тэгээ ChatGPT-тэйгэл ярьсан. За би ингээд сэтгэл готролд орцсон. Би одоо яг яах хэрэгтэй вэ? Босох хэрэгтэй. Тэмдэглэл хөтөл. Наранд гараад алах. Нөгөө л нэг хилдгээл хэлж илээ. Тэгээ ихэндээ нөгөө нэг чихний ингээл хажуугаар өнгөрдөн штэ. Йоо тэмдэглэл хөтөл. Яг юу гэж хэлэх юм бэ? Юу гэж бичих юм бэ? Гар талхаад яах юм бэ? Ямар ягаад ч хэрэг байхгүй штэ гэж бодож байгаад. За яг шинэ сар эхэлж ин би одоо л өөрчилж авахгүй бол би ингээд доошоод ирчихтэй хязгааргүй унаалын үйл унаалах юм байна гэд. Тэг хөвөлт гаргаж эхлээд тэмдэглэл хөтөлж эхэлсэн. Яг ч нэг тийм амар дотоод гомдол тэр доошоо тутагшоогоо өнгөж болж чадаагүй. Гэхдээ ямар ч байсан өөрийгөө өвсдөж босохын тулд нөгөө л нэг хөрхөн мотивацлог юмнууд байдаг шүү дээ. За энэ жилийн зорилго чи юу лээ? Ингээ тгий нэг 5 зорилго тавил. Яг өдөр болго өглөө болгон дэвтэр маань ингээ 2 нүртэй. Өглөөдөө 5 зорилгоо бичээд доотлолт нь өнөөдөр яг тэрнийхээ төлөө юу хийхээ бичээд тэгээд төрж байгаа сөрөг сэтгэлээ бичээд сөрөг бодол өгдөө шүү дээ. Чи угаасаа л сулд орой, чи угаасаа л мяаш, тэ чи ингэж байгаа л унана гэдэг ч юм уу. Яг тэр өдөр төрж байгаа сөрөг бодлоо бичээд хойноос нь тэрийг эргээр арай өөр өнцгөөс харж бичээд оройн нь болохоор нөгөө өнөөдөр хийнэ гэж төлөвлөсөн ажилласаа хэрэг зэргийг хийсэн. Тодорхой хэмжээнд талархах зүйл байсан бол жижигхэн ч хамаагүй тэрийгэ бичээд тэгээ унтахаасаа өмнө гоё manifestation ч юм уу нэг тийм бодлоо бичээд
Тэр надад амар тусалсан. Тэгээд алхсан. Би алхахыг тийм амар үр дүнтэй зүйл гэж өстой бодоогүй. Би үнэхээр ёстой тийм амар лаг маг нөлөөлнө гэж бодоогүй. Зүгээр л алхсан. Тэгсэн чинь алхалт үнэхээр нөлөөлт юм билээ. Өөрөө өөртөөгөө дотооддоо болоотойгоо ярилцах. Нэг төрлийн медитейшн болж үдэмшүүлнэ шүү дээ. Бодлоо зэгцлэх нэг тийм зай гаргаж өгдөг. Алхангууд нөгөө ингээд нөгөө ховсын трансын байдалд орчдөг. Тарих рефлекс зүйлээ хийж байгаа болохоор тарих өөрөө ингээд ховстоо л юм шал өөр юм бодсон юм. Тийм. Тэгээ дээр нөгөө нэг энэ хичнээн гадаа гэрэлтэй нарны туяа тусч байгаа ч гэсэн тэр чинь нөгөө нэг яг гадаа гарснаас илүүтэй тархинд нөлөөлдөг юм ба шүү дээ. Гадаа шууд нарны гэрэлт байхаар хүний серотонин аз жаргалын дааврууд аягүй ихэд ялгардаг юм билэ. Тэрийг нэг рилээс олж мэдэн утцах гар. Тэгээ гараад талхаад эхэлсэн чи яг баг багаараа өрчлөгдөөд тэгж л нэг юм өөрийгөө өстөж босгож ирсэн дээ. Тэгээ холбогдтол юм шүү. Тэ одоо нөгөө саяны ярьсан асуудлуудтай 3 сарын өмнөх депрешн тэр уналт гээд байгаа тэр зүйл холбоотой юу гэдгсэн чи мань юм болохоор үгүй шал өөр юм болсон. Ингээд яг үйл явдал нь тустаач гэлээ ч гэсэн тэрийг нөгөө ингээд ягаад тэр нэг чи ээж дүүгийнхаа төлөө юу хийсэн гэдэг ганцхан асуулт ингээд цохоод авсан юм шиг болсон гэдэг чинь түрүүний өмнөх нөгөө нэг ээжийн орон зай тэгээд аав болцсон ч байдаг ч юм уу тэр бүх зүйлстэй ингээд ямар нэгэн одоо сэжмүүдээр холбогдоод тэр нь ингээ өнөдөр ингээд нэрээ юу хийсэн гэдэг тэр зүйл асуултан дээр аваачсан байж болох уу? Надад ярианаас нь илүү нөгөө юм хүн чи биеийнхаа хилэмжээр өөрийнхөө амьдралын үйл явдлуудын давтамжийг аягүй сайн илэрхийлж өгдөг. Тэгээ анзаараад ангууд альмаа маань нэг ийм юм 2 удаа орж ирж байгаа зү тий. Тэгэхээр энэ бол нөгөө ухамсаргүй үедээ явцдаг ингээд даваанууд нэг баг. Тэгээд амьдралын цикл нэг дан тий дан. Энэ цохилт болохоор хуучин дээр нөгөө өөрийгөө буруутгах, гин буруугийн мэдрэмж авах. Тэгээд хүн өөрлөө нь хүчтэй дайрах тэр үеийг сэтрээсэн. Тэгэхээр яг тэр цохилт орж ирсэн өмнөх өвдөлтийг сэтрээсэн болохоос биш ах чухал биш байсан ба. Буруутгсан гэвэл нэрээ яг тийм байж магадгүй юм байна. Ер нь бол нөгөө нэг аавыгаа өөр хүнтэй явж байгааг би мэдсэн. Тэгээд ээжтэй хэлсэн. Тэгээд аав яваад гисэн. Тэгээд ээж маань яг ганцаараа үлдсэн тэр хэцүү байх үедээ чи яхаа ухаантайхан байсан бол аавтайгаа ярилцах байсан. Надад хэлэхгүйгээр аавтайгаа ярилцсан бол ийм юм болохгүй байсан гэдэг нэг тийм юм байсан. Тэгээд дээр нь дүү мэн жоохон байсан байхгүй. Ер нь бол нэг 4 билүү 3 билүү жоохон үлдсэн. Тэгээд ер нь бол аавын нөмөр нөлөг ч юм уу аавын тэр орон зайг мэдрэг өссөн болохоор тэр хүний өмнөөс гэх юм. Хэрвээ би тэгээгүйсэн бол нэрээ би жоохон ухаантайхан байсан бол яах байсан бол гэдэг нэг асуултын тэмдэг байн гарч ирдэг. Тийм болохоор л магадгүй яг нөгөө буруутгал гэдэг нь байдаг юм шиг байна. Тийм байна. Гэтэл ээж энэ дунд баригдсан байна шүү дээ. Мэддэг гэдгийг. Явуулддаг гэдгийг. Мэдчихсэн. Үгүй мэддэггүй шүү дээ. Мэддэг гадралж исэн байх магадлал аюул өндөр. Яа гэвэл тэрийг нөгөө хэрвээ зочролтой мэдээ орж ирээд тэр ярилцах юмыг өөрөө хийж чадах байсан бол альмаагаар дамжуулж биш тэнд шууд өөрөө ямар нэг зүйл хийх байсан байхгүй. Тэгтэл тэр мэдээ хэзээ нэг цаг мэдэгдэнэ. Тэг гадралж исэн тэр хосын харилцаанд мэдрэмж бол байж л тараа штэ. Тэр хоёрын харилцаа төгс төгөлдөр байж байгаа тийм зүйл болсон байсан бол явгчгүй тийм байдалтай үлдэгч байхгүй. Тэгэхээр тэр нөхцөлд ээж маань нөгөө мэдсэн ч гэсэн үйлдэл хийж чадахгүй байх байсан. Тэгээ тийм болохоор бодит үннийг зүгээр л өөрөөсөө нууж амьдарч ирсэн. Харин аавын хувьд бол тэр бодит үннийг дэлгэж өгсөн буюу тэр хоёрын дунд байсан хуурмаг харилцаа
удаан үргэлжлэх шаардлагагүй болсон. Шийдэхэд нөлөөсөн. Үнэнтэйгээ нүүр тулахснаар тэр зовлон ингээ уртсахгүйгээр хурдан дуусна шүү дээ. Тэр хизээ нэгэн зэгт ирэх байсан. Тэр мэдээг ээж нь магадгүй ингээл мэдрэмжүүд ирээл зүүн сав ирээл юм битүүн зүүн савынтай гэж ярьдаг те. Ингээ байсан ч гэсэн чи надад хэлэхгүй байх байсан штэ гэдэг чинь л ээж нүдэн дээр нь болсон ч гэсэн тэр хаалгыг сэмнэрхэн хаагаад гарч явах байсныг хэлэлдэж байгаа байхгүй. Тэгэхээр энд альмаа буруутай биш. Харин энэ бол өргөөч төр ээж аваагач тэр яг бодит үннийг ингээ чөлөөлсөн цаг хугацаа. Ээж тэнд яг нуугдчихсэн. Тэр үннийг л хэлчихсэн. Ганцхан тэр хүн биш л дээ. Манай аав нь өвөө маань өнгөрөхөөс өмнө яг надад яг тийм үг хэлсэн байхгүй бас. Миний хүү чи жоохон ухаантай байсан бол аавтайгаа ярилцах байсан юм да. Ийм юм хийж ээжтэй хэлдэг юм шүү дээ. гэж хэлээд өнгөрсөн. Ушээ sorry хитэн настай хүүхэдтэй юм яриад байгаа юм чи идтэй байсан. Тэгэд яг сургуулаа төгсөжсэн гэдэг чинь 17 тайсан. Hi Mommy. Их хүүхдийн бүтээгдэхүүний төрөлжсөн дэлгүүр. Аавын аав гэсэн үү тий? Харин тэгэхээр тэр хүнийг хэдүүл одоо яаж ойлгох вэ тий? Тэр хүний ингэж хэлсэн үг гэх юм бол хүн бэрээ биш. Ачаа биш. Хүүгээ бодож байгаа сэтгэл байхгүй. Хүн тэнд хариуцлага хүлээж үннийг хэлж чадаагүй байдлыг өөрийнх нь жоохон хүү юм болохоор явуулчихлаа гэдэг үгнээс хүн чинь өөрийнхөө л хүүхдийг боддгийн шүү дээ. Тэр л үзэгдэл. Өөрийнхөө жоохон хүүхдийг бодсон юм бол ээж маань яагаад тэгвэл надад тэгж хэлсэн юм бол? Ээж нь сайн хэлсэнчлээ. Тэрийг нэг муухай л хүссэн байхгүй да. Нүдэн дээр нь ирсэн ч гэсэн. Ээж бол гэхдээ төвчээд тисээд дахиад цаашаа үргэлжлүүлэх л байсан юм байна л да тий. Ер нь бол ээжт би хэлсэн л дээ. Тэгэд чинь 2012 он манай 11 оны 12 сарын 30-нд яг аав явсан гэдэг чинь нэг хэд үйлчлэл байсан юм аа. Ээж Бээжин рүү явцсан. Тэгэл аав жижиг өрөөнд ингээд нөө яаж чад 33 аравтай нөгөө мессеж өчгөр так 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 гэж дуурдаг шүү дээ. Тэгээ аав ерөөсөө мессеж өчтгүү байнга залгадаг. Тэгээд нэг тийм сэжиг бүхий бахан үйлдэлүүд гарцсан. Тэрийг ингээд ээж дэлэхээр ээж шууд аав руу асуучдаг. Нэг эсвэл одоо бодохоор аавд нэлээ хитгдэг байсан юм шүү. Охин чамайг утасныхаа дууг ачаад мессеж чийд ингэж тах юм. Чи тэгж байгаа юм уу гэд асуугаад тэгэл аав үгүй гэл. Би мэдгэж байгаа шүү. Би мэдгэж байгаа шүү. Чи намайг мэдгээс өмнө болоорой л гэсэн үг байхгүй та. Тий. Гэхдээ ийм кейс дүндээ ирдэг. Яаж вэ гэхээр ээж аавынхаа гэр бүлээс гадуур харилцааг хүүхд мэдсэн тохиолдолд ер нь хилдэг байхгүй. Аль нэгэнд нь очиод ялангуяа ээжтэй хилдэг. Гэхдээ тэр харилцааны 10-аас 8 нь салдаггүй. Яагаад тань тохиолдол салсан юм? Хилсэн хилээгүй явхад бэлэн болчихсон харилцаа байсан учраас л нэг нь уучлахыг хүсээгүй, нөгөө нь үлдэхийг хүсээгүй буюу та энд ямар ч оролцоогүй байхгүй. Ингэж хилсэн ч гэсэн үлддэг. Гүрийдэг тий эсвэл тайлбарлаад ямар нэг байдлаар авч үлдэн штэ. Ингэж хилсэн ганцхан альмаа биш. Би хараа өөрийнхтэйгээ нэлээд төстэй кейс байгаад байсан. Гадагшаа яваад нэг өрөөний маань roommate Тайван охин байсан. Тэгээд яг ижилхэн кейс болоод тэгээд нөхөр яг энэ над шиг ацар шалганд орсон юм л та. Ээжтэй хэлэх үү болох уу яах вэ? Тэгж жаад ээжтэй биш ээжтэй хэлсэн гэсэн. Ээжтэй хэлэхдээ манай нэг найзын гэж жаад хэлсэн баг. Тэгээд тэгсэн чинь ээж нь юу гэсэн гэлээ хэлэхгүй байсан дээр хаа гэсэн. Гэт тэгээ хэлээгүй ч гэсэн аав нь дараа нь явцсан. Тийм тохиолдол бас байсан юм л. Харин тэгэхээр нөгөө дандаа туг тахилтын траума орж ирж байгаа байхгүй юу? Манай үйлчлэгч дээр тий зочин дээр маань. Тэгээд нөгөө сүүлийн туг тахилт бүх зүйл будаа болсон биш тий? Зүгээр дундх асуудлаа шийдэж чадахгүй байснаа ерөөсөө энэ хүн хийснээс болоо салчлаа гэсэн тий? Сүүл дээр ах хүртэл яг туг тагчиж байгаа байхгүй юу? Тий?
Хосын харилцаан дээр тул тагсан уу гэдэг. Гэхдээ одоо яг одоо ч гэсэн сая гэхдээ одоо хүртэл өөрийгөө яг буруутгах байгаа байхгүй тий яг энэ аав ээжийн саллтан дээр аав ээжигээ салгацсан хүн нь би байгаамаа гэд түрүүн хэлсэн шүү дээ тий. Гэтэ эн чин одоо бол марлагаас ирж байгаа комментүүдийг ч гэсэндээ бодоход асам дээр чиз ерөөсөө салгаагүй л. Гэхдээ энэ хүнээс өөр хариуцлага хүлээх хүн байхгүй учраас л яг үүрч чадхад би учраас үүрээд явж байгаа. Зүг. Мэдгүй. Тэ? Одоо тэр хүмүүс гарч ирээд тийм ээ. Би тэр үед буруу юм хэлчихсэн юм аа. Харин би чи яагаад охиндоо энэ зүйлийг мэдчихвэ? Одоо хоёулаа охиндоо энэ яаж ойлгуулах вэ гэх бүрэн боломжтой байсан. Тэ? Энэ талаас нь энэ хүмүүсийг энэ үйлдэлтэй хариуцлага хүлээхгүй гэдгийг мэдж байгаа учраас одоо өөрөөрөө тогтаг сонголт хийгээд байгаа юм уу да тий. Яг нөгөө би өөрөөсөө алдаг зайлууллаа гэхэд өөр тэнд над чи үрээд гарах чадамжтай хүн байхгүй шүү дээ. Одоо даах. Тийм учраас нэг дүүрснээрээ үрээд өөртөө тэрийг итгүүлсэн л байгаа байхгүй. Тэрнээс үнэнг бол ингээд мэдээд л шүү. Тийм болохоор саяны жишээг ярьж штэ. Санаж штэ тий. Тэгээд нэг гэсэндээ одоо чи ээж дүүхээ төлөө гэр бүлийнхээ төлөө юу ийсэн гэж ах хэлэхэд тэр нь чамд юу ч хийгээгүй харин ч эсрэгээрээ амьдралын арай дээр байж болох амьдралын тэнцээ очиж би тэр хэлж болохгүй байсан юмыг хэлээд бүр шал ондоо болгоцсон штэ гэж бодоод тэр чамд айгүй амар санагдсан юм уу? Альсгүй бол Би тэрийг бол тэрнтэй холбож бодог баха. Зүгээр л ер нь нэрээ юу илээ би ч ойлгохтой мэж чадаагүй юм байна да гэдэг нэг тийм юм байсан юм болов. Эсрэгээрээ бослого зарласан ч гэж магадгүй. Би чадлаар ярьж ашиглаад тэгвэл юу ч хийхгүй хүн болцгоо. Магадгүй тий. Би хичээсэн штэ. Хичээж байгаа минь харагдахгүй байгаа бол тэгвэл хийхэ болчих гэдэг ч юм уу. Тийм болсон юм болов. За би тэд чинь ер нь гэр бүлийн тухай, аав ээжийнхаа тухай, ер нь энэ амьдралд бидний авсан шарах яаж дөө томорж тэгээ бидрийг яаж эзэлж авдаг тухай ч гэдэг юм уу мэдхгүй үзэж байгаа үзэгчд маань ч гэсэндээ яг юуны тухай ярьчих вэ гэдгийг энэ дотороо бас бодоод энэчнээс бас зөндөө олон зүйлийг ойлгож олж харж авсан байх гэж бодож байна. Миний хувьд өнөөдрийн ярианаас хамгийн чухал ойлгосон зүйл нь бидний харилцаан дээр гараад авж байгаа одоо гомдолч байдаг юм уу зүйлс тухайн нөхцөл байдал яг тухайн үг үйлдэлд гомдсон гэхээсээ илүү бидний бүр өмнөх үйл явдлууд, бүр өмнөх тэр авсан гомдлуудтай холбогдож тэрийг сэдрээсэн дээр л байдгийм байх гэдгийг айгуу сайн ойлгож авлаа. Тэр яг өнөөдрийн үгэнд гомдсон гомдол чинь миний бүр өмнөх тэр нэг айдас маань л эргэж гарч ирснээс болоод гомдоод идэх юм байна л гэдгийг айгуу сайн ойлгож авлаа юм. Альмаа өмнө нь ер нь сэтгэл зүйчдэр ингэж очиж өөрийгөө бүр ингэж уудалж ингэж ярьж исэн үү? Би сургуулийнхаа сэтгэл зүйчдэр л 2 удаа очиж исэн. Тэгээд сайхан ярьж байгаа л гарсан да. Гоогоод л гарсан. Биднэрт ингэж онгойлгох айгуу чухал гэдэг юм шиг. Онгойлгож чадаагүйгээс болоод баг явсараагаад нөгөө өнөөдрийн нэг юм бугалцсан гомдол зузаарсан юм дээр л очиод идэх юм шүү тий. Тэгтэл нэг хэр баргийн юм дээр ингэж яг нэг юм хөндөгддөг юм да. Ер нь бол энэ чинь нөгөө таньдаг мэддэг сэдв байхгүй. Мэдж байгаа шүү дээ. Юу болсныг мэдж байгаа. Яагаад ингэснийг мэдж байгаа. Ер нь л гаргалгааг нь мэдж байгаа хэрнээсээ өнөөдөр ямар нэг тийм ингээд жоохон хүнд чигшгэл боллоо. Тэр шархаа ингээд хөдлөгчхөө яач вэ? Одоо бол харьцангуудаа ч болцсон шүү дээ. Энэ дадлуудыг цаашаа үргэлжлүүлээд хийсээр л бах уу? Ер нь яасан дээр вэ? Үр дүнгээ үзүүлсэн чи мэдээж хийн тэ. Тэгээд бас надтай адилхан хүн чинь нугас хүний амьдралд ямар дардан байдаг шүү дээ. Сэтгэлээр унаад гутраад янз бүрийн л шалтгаантайгаар нэг тийм өөрийгөө нэг тийм шелтерд ороод нууц юм байх юм бол бичсэн айгу зүгээр юм бэлээ.
Ялтчихгүй нэг хүнд итгэж ярина гэдэг чинь аягүй хэцүү шүү дээ. Тэр хүн сонсогч маань өөрөө ихэвчлэн өөрийнхөө өнцгөөс сонсч идэг. Сонсохдоо хүртэл за юу гэж хариулах вэ гэж бодож идэг. Тэгээд ихэвчлэн шүүж идэг те шүлтүүрээр ингээд оруулаад. Тийм учраас яг өөрийгөө 100% гаргаад дотоод мэдрэмжээ илэрхийлэх нь аягүй бага гэдэг учраас тэгээд тэрийг яг миний өнцгөөс хизээж хинж 100% харж чадахгүй учраас тэрийг яг 100% ойлгох нь бие юм чинь би өөртөө ярилцах нь аягүй чухал юм байна гэдгийг ойлгосон л доо. Тэгээд бичих аягүй зүгээр юм билээ. Энэ туршлагаа хуваалцаж байгаад нас их баярлалаа тий. За. Дэжгүй. За ингээд өнөөдрийн Soul Lab яг жинхэнэ утгаараа бүр нөгөө Soul Lab гэж яг нэртэй маань бүрэн тохирсон сайхан дугаар боллоо гэж бодож байна. Тэгээд Алмадаа маш их баярлалаа. Ийм гоё нээлттэй байж марлаа бит хоёрыг өөрийнхөө зүрх сэтгэл рүү нэвтрэх энэ боломжийг олгож манай үзэгчдэдээ энэ одоо сэтгэл хөдлөлөө бүр гоё ингэж асгаж, дэлгэж, хуваалцаж ингэж манай нэвтрүүлэгт оролцсонд маш их баярлалаа. Баярлаа. Би яг үүндээ ингэж 100% нэ гэж бодоогүй юм л та. Тэгсэн чинь харин сэтгэл зүйчт маань байх шиг байна. Яг нэг тийм онсон тоочны тэр нэг гаргалгаануудыг гаргаад тий. Чи дүүтэйгээ биш чи ингээд өөрийгөө юу лээ? Тэр бүр яг байгаа байхгүй юу? Чи дүүд атаархт юм шүү. Ингээ өөрөө баг дүүтэйгээ юу лээ? Дүү чин чамайг чамтай өөрийгөө биш илүү чи өөрийгөө дүүтэйгээ харьцуулдаг юм. Тэрийг л амар тийм байна гэд гарч ин да. Нэрэл яг тийм шиг далд хомсартай. Жохон carefree амьдрна. Тийм. За баярлалаа үзэгчдээ. Өнөөдрийн Soul Lab-ыг сонгоодсон өөрийнхөө одоо алтан чухал цаг хугацааг Soul Lab-тай хамт өнгөрүүлсэн бүх үзэгчдэдтэй маш их баярлалаа. Тэгээ манай Soul Lab-ийн ерөнхий ивент тэгчээр дэлхийн хамгийн нэмгэн живх Baby Lab хамтран ажиллаж байгаа. Мөн өөрийгөө хайрлын ураатай Oxy брэнд маань хамтран ажиллаж байгаа. За ер нь манай контентийг ээжүүд, бүсгүйчүүд маань дэлгэхтэй хүзээд ах шиг анзаарагдаад идэгэн. Тэгээд ээжүүд маань, завгүй ээжүүд маань байхan бол Baby Lab-ийн живхийг Hi Mommy-гаар бас хөрвүүлээд авах боломжтой гэдгийг та хэдтэй бас дахин сануулъя хэлье. Choco Metropolis Club, Amigo VIP House. За тэгээд ивент тэгчдийнхаа бэлгийг гартуулж байна. Баярлалаа. Яа, Oxy-гийн бэлэг. Оо, хоёлаа юм уу? Хоёр ивент. Цааш нь дамжуулах гад. За, баярлалаа. За тэгээд үзэгчтэй Soul Lab-тай илүү ойр дотн байхыг хүсвэл доор гарч байгаа хаяг руу сэтгэл зүйн ямар зөвлөгөө авмаар байна, өөрт юу тохиолдсон тухайга маш гоё дэлгэрэнгүй бичиж биднэрүү илгээх юм бол ирсэн захиа болгоныг марлаа бит хоёр уншиж байгаа. Тэгээд тэнцэнээс олон одоо давтагдсан кейсүүд ч юм уу байхan бол аль нэг захиаг нь сонгож аваад нэвтрүүлэг дээрээ одоо уншаад зөвлөгөө өгөөд хамтдаа ярилцах юм тусдаа одоо спешиал дугаар хийх гэж байгаа. Тэгэхээр та бүхэн маань доор гарч байгаа хаяг руу өөрийнхөө түүхийг бидэнтэй хуваалцаж илгээгээрэй гэж хүсэж байна. За ингээд өнөөдрийн Soul Lab-ийн зочноор Альмаа маань ирж оролцлоо. Дараагийн шинэ дугаараар уулзлаа. Түр баяртай. Баяртай. Soul Lab